Та өрдний хүн хальж байсан. Гад гууснаас 7 драмтын тал дор. Ямар мэдрэмж төрдгийг мэдэх үү? Яагаад? Яагаад хөлөөж байгаа юм? Хүний амьд хүрчгээд үхэх болохоор айгаад байгаа юм уу аашим? Би хүний амьд хүрээгүй. Би чам шиг алуур чин биш. Байна уу? Хаконоо юу? Би тэр хүнтэй уулзсан. Надад цаг алга. Би зургийг нь одоо явуул. Аав ээ чинь удахгүй цаазаар авна. Яагаад одоо болтол сэтгэлийн мохор түндүрлээд байгааг учрыг би заавал болно. Муу навш. Би тэр оюутыг хороохоогүй. Би яах гэж тийм хэрэг хийнэ гэж. Тэр тунд гимгүй нэг хүн би. Ингэ. Бодолч чадах уу? Чадна. Хариуцлагаач өөрөө хүлээн. Аав нь худлаа хэлсэн юм. Би өөнийхөр хүний амь хүний өсөг. Надад та шүүх танхимлуу явах хэрэг гарахгүй үстэй. Жүд Умпал. Гам мөрдөгч яг одоо Жүд Умпал яраас хөөцөлдөж яваа. Намайг сүгээр л цаазаар авчихгүй яагаад охиныг нь оролцуулж байгаа юм бэ? Яагаад? Яагаад? Мөрдөгч байлаа гэд яад юм. Тим чухал гэж юу? Чиний ах мөрдөгч хүн шүү. Мөрдөгч. Ийдич ялыг хүн амьны хэрэгт гүтгэгдсэн гэдгийг батлахын чухал. Амн цагдаагийн нэр хүндээ гутааж байгаа чийл бах. Хадгийн шаар минь энэ ч өнөө цагдаагийн хилдсэн онц хүнд гэмтрэхтэй тэмцэх 2 дугаар тасгийн мөрдөгч ханд учраа. Ажил дээрээ тогтож үлдмээр байгаа бол ама хамхиж явуулсан чинь дээр шүү. Хөө ч үнтэд чи тусалсан уу? Би юу боллоо гэж тослох уу? Юу дарааг тэр бичлэгийн талаар аль эрт мэдчихвэч. Яагаад тийм зүйл хийсэн юм? Яагаад? Яагаад? Хүлэн зөвшөөр. Одоо өөрийн чинь буруу. Миний зөв гэдгийг. Онцгой бүтээлийг ойрхон сонсох.